Бид цөхөрч байна. Туйлдж байна. Өдрөөс өдөрт амьдрал сайжрандаа болно доо гэсэн итгэл найдвар тээсэр. Бид амьдарсаар л баялаг урсаар л бид цөхөрсөөр л туйлдж байна бид. Ядарч байна бид. Зах дээр гудамжинд олон хүмүүстэй, олон иргэдтэй уулзлаа. Уулзсан бүх хүмүүс хоорондоо ярилцсан юм шиг нэг л зүйлийг хэлж байна. Сайхан амьдруулж өгөөч ээ, туслаач ээ гэж тэр цөхөрсөн гуйлтыг сонсоод өөрийн эрэхгүй зүрх шимширч байсан. Бид бүгдээрээ ярилцсан. Эх орондоо ингэж амьдарч байна гэдэгт миний сэтгэл элэг минь өмөрсөн. Бид бүгдээрээ ирээдүйн тухай, хамтдаа Монголоо босгох тухай ярилцсан. Ард түмнийхээ эдийн засгийг босгоод гээгдсэн инээмсэглэлийг дахин эргүүлж авчрах болно. Бид хамтдаа сайхан амьдралд хүрнэ. Өөр гарц байна. Бидэнд итэг. Монгол улсын ерөнхийлөгчийн 2017 оны сонгуульд Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвшигч сайн хүүгийн Ганбаатар.